1990 оны 4-р сарын 7-ны өдөр Монголын ардчилсан холбооноос наачлан анхдугаар хуралдаанаараа Монголын ардчилсан намыг байгуулж байжээ. Өнөөдөр ардчилсан нам байгуулагдсны 25 жилийн баярын өдөр тохиож байна. Баярын арга хэмжээнээс бэлтгэсэн сургамжлагаа одоо үзвэлээ. Ардчилсан хувьсгалын ачаар Монгол улс дэлхийд улс төр, эдийн засаг, нийгэм, соёл гээд бүх талаар нээлттэй болж Монгол хүн жинхэнэ утгаараа дэлхийн хүн болж чадсан. Энэхүү үнэт зүйлсийг бий болгож ардчиллын дархлааг хамгаалахын тулд Монголоо хөгжил дэвшилд манлайлан оруулахын тулд өдгөөгөөс 25 жилийн өмнө Монголын ардчилсан нам байгуулагдсан юм гэдгийг намын дарга нь онцоллоо. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд ардчилсан нам маргаашийн сонгуулаа бодож нэг нүрээ аргацаас явцургүй бодлогоор өдр хоногийг өнгөрөөж байсангүй. Ардчлалын үндсүүд болсон хуулийн шинжил, өмч өвчлөл, хүний эрх хэрэгчлөө, шүлөөт эдийн засаг, үн чөлөөлөх зэрэг дэлхийн бусад орнуудад хөл нийлүүлэх зам ёсны өөрчлөлтүүдийг ардчилсан нам гаргаж тавьж ажил хэрэг болгосоор ирсэн. Шинжил өөрчлөлт болгон эхлэхдээ нийгмийн олонхоос дэмжлэг шууд авч чаддгүй болохоор ардчилсан нам үүнийхээ төлөө олон жил сайн муугаар хилүүлсэн. Гэвч бид хизээч шантарч байгаагүй. Өнөөдөр 25 жилийн ойн өдрөөрөө ардчилсан нам фракцгүй нам болно гэдгээ аль ёсоор зарласан юм а. Энэ бол Монголын улс төрийн намуудын төлөвшөлд оруулж байгаа ардчилсан намын манлайлал. Төрийн болон улс төрийн үйл ажиллагаанд сахилах хариуцлага тооцож хууль гарсан бол заавал хэрэгжүүлдэг байх хэрэгтэй. Хин нэгэн алдаа дутагдал гаргавал нам бүлэглэлийн эрх ашгаар хаацайлахыг таслан зогсоох цаг болсон. Эдгээр олон өөрчлөлт шинжилтийг фракцгүй ардчилсан нам хийж чадна гэж амлаж байна. Ирхэм журмын нөхдөө Улс төржих үс, улс орноо хөгжүүлэхийг ард түмэн хүсэж байгаа. Нам дотроо талцаж тэмцэлдэх биш, эвлэж нэгдэхийг манай намын жирийн гисүүд хүсэж байна. Энэ хүсэлтийг биелүүлэх нь ардчилсан намын удирдлага, улсын хурлдах ардчилсан намын бүлэг, бүх шатны намын байгууллагын үүрэг гэж үзэж байна. Ийм учраас өнөөдрөөс эхлэн практикгүй ардчилсан нам байгааг болж байгааг энэ хүн энэ дээрээс мэдэгдэж байна. Өнөөдрөөс эхлэн практикгүй ардчилсан намыг манай намын доторх практикийн удирдлагууд хүлээн зөвшөөрч зөвхөн Монгол улсынхаа төлөө зүтгэх ардчилсан нам гэдэг ганцхан практикт нэгдгийг та бүхэнд уриалж байна. Мэргэсэн 1990-ад оны ихэр ардчилсан социалист хөдөлгөөн Монголын социал-демократ намыг за шин дэвшилтэд холбоо Монголын үндэсний дэвшилт намыг байгуулж байсан түүхтэй үндэс угшил нэгтэй эдгээр намууд 2000 онд нэгдэж өнөөдрийн ардчилсан намыг байгуулсан. Гэхдээ дээрх намуудаас улбалсан фракцууд үлдсэн гэж ярьдаг. Одоо ардчилсан намд Алтан гадас мүүдэн, Шонхор нэг ардчлал гэх мэт олон фракцууд бий. Нам доторх фракц намаасаа дээгүр болчихсон учраас жилийн өмнөөс улсын хурлын гишүүн Батгүй Бакэ нарын ардчилсан намын гишүүд ардчилсан нам фракцгүй болох ёстой гэдэг санаачлалыг гаргажээ. За энэ санаачлалд улсын хурлын гишүүн Болд, Оюун Гэрэл, Баярсайхан, Баярцогт нар нэгдэж байгаагаа илэрхийлж байсан. Түүнээс гадна ардчилсан намын үндэсний зөвлөлтөх орооны 60 гаруй гишүүн дэмжиж байгаагаа илэрхийлсэн бол өнөөдөр ардчилсан нам фракцгүй нам гэдгээ аль ёсоор зарлалаа. За тэгвэл өнөөдөр одоо фракцгүй болно гэдэг нь үгдийн дүрм өөрчлөгдөв, зохион байгуулалт өөрчлөгдөв. Эсвэл одоо цоошин нам болоод байгаа асуудал биш. Ердөө л шийдвэр гаргах төвшөнд бодлогыг хэрэгжүүлэх төвшөнд одоо улсын ажил шийдэж байгаа бол ард түмнээс асуу. Намын асуудал шийдэж байгаа бол намын гишүүдээс асуу. Эрдэл энэ зарчим хэрэгжин гэсэн. А энэний цаана бол ерөөсө хэсэг бүлэг хүмүүсийн тоглол алд тушаал одоо эдгөрөнгийн өмч хөрөнгийн 8-аа тийм ээ. Одоо энэ бүх юм бол өөрөө одоо аяндаа алгуулж улс төр цэвэршиж үнэхээр ард түмэн төрөө ямар байхыг хүсэж байгаа, энэ төрийг авч явж байгаа намыг ямар байхыг хүсэж байгаа, тэр одоо мөнхийн мөрөөдөл жинхэнэ биелэлээ олох ийм сайхан эхлэлийг тавьж байна гэж хэлж байна. За ийхүү мэдлсэн өдрийнхөө 25 жилийн ойгоор ардчилсан нам улс төрийн намын шин төлөвшөл соёлыг эрэл хийлж баяраа тэмдэглэлээ. Ардчлал гэдэг бол хүрх цэг биш, тасралтгүй үргэлжлэх үйл явц юм гэж тус намын дарга мэдчилгээндээ онцлсан юм а. Ардчилсан намын 25 жилийн ойтой холбогдуулан студиудад зочны ярилцлага үргэлжилж байна. Тэгэхээр энэ удаад бид тус намын ерөнхий нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгч